баярын эндийг дэмшүүлэх хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яам Монголын хүнсчдийн холбоо. За хүнсний аж үйлдвэрийн салбар үүсчихвэд аж үйлдвэрийн салбар гэдэг утгаараа 90 жил болж байгаа. За хүнсний салбарт ажиллаж байсан хамгийн дунд үеийнхэнтэй уулзж байгаа маа. Тэгээд өнөөдөр туяас цэвэрх шигаан бол өрдөг нь бол нэгдүгээрт хүнсний инженер механик хүн үйлдвэрлээс гараагаа эхэлсэн. За дээрэс нь бол одоо сүүлийн олон 10 жил яг хүнсний үйлдвэрлэл юм болон хүнстэй холбоотой бүх чиглэлийн мэрэгжилтнийг бэлдэж байгаа. Тэгэхээр одоо бид хүнсч хүмүүс, хүнсний мэрэгжил бол өөрөө их буянтай, бид өөрөө тэрэндээ дуртай мэрэгжил. Уруулынхаа төгсөөд хаанаас ажиллах гараагаа эхэлсэн энэ талаар ихлэ танаас асуул. За тэгээд энэ жил Монгол улсад те хүнсний аж үйлдвэрийн салбар үүсч өгдсөний 90 жил яа тийм үү? Тэгээд нэгэнтээ бид нар бараг 100 жил одоо орчин үеийн үйлдвэрлэлийн аргаар тийм ээ үйлдвэрлэлийг явуулж ирсэн энэ ойн энэ хүрээнд зохион байгуулж байгаа энэ уулзалтуудад манай бас энэ хүнсний аж үйлдвэрийн салбарт дээд мэрэгжилтэй боловсон хүчин буюу технологич, механикч тийм ээ энэ мэрэгжлүүдийг бэлтгэдэг сургуулийг төлөөлж намайг оролцуулж байгаадаг баярлж байна. Тэгэхээр миний ард бол одоо яг энэ салбарт мэрэгжилтэн бэлтгэж байгаа болон 10 багш нар байна, профессоруд байна тийм ээ. Эрдэмтэн судлаачд байна. Энэ бүхнийг төлөөлүүлээд бас ингээд оролцуулж байгаа талархлаа илэрхийлье. Тэгэхээр юуны өмнө бол бас энэ ой бол том арга хэмжээ. Юу нь бол таа ч гэсэн сайн хэллээ те мас оо хүн сүлдүрж өгнө гэдэг бол буянтай ажил. Бид нар ч гэсэн боддгий манай ээж авч гэсэн хэлдэг байхгүй. Юу нь хүнд хоол хүнс хүн гэдээ бэлтгэж өгнө гэдэг чинь бол бас тийм хүн болгоны хүсэд оо хийж чадах ажил биш ээ. Юу нь бол энэ бол оо юу гэдэг юм чамд оногдсон юм буян оо хувь заяа юм аа тийм хувь заяа энэний төлөө чи явах юм учиртай юм байж ээ гэд тийм ээ. Тэгэд бид нар одоо олон 10 жилийн сургууль багшилж гээ, олон мэрэгжилтэн бэлтгэж гээ. Тэгэд ингээ эргэ харахад бол шавнараар бахархдаг гэдэг бол багш улсуудын хамгийн гол бахархал бол шавнар гэдэг. Тэгээ тэр тундаа хүнсчд бэлтгэн. Эх орны өнцөг болон бүр хаач явсан. Тэр байтугай гадаад орнд явсан ч гэсэнтэй багшаа гэдэг үгэд ирдэг байхгүй. Тэгэл за хаана юу хийж авч гээ, хаана ажиллаж гээ гэл тэлэр дандаа л одоо мэрэгчлэр ажилдаг, мэрэгчлэрээ бахархдаг. Бид нар нь яаж ийм сайхан мэрэгжил эзэмшсэн юм бэ тийм ээ гэдгээрээ бахархсан юм одоо шавнар маань байдаг учраас маш их одоо баяртай байдаг. Зарим улсууд ярьдаг шүү дээ хүнтэй уулзна, тухайн сайхан улсуудтай ингэж хамт ажиллана, хамт нөхөрлөж явна гэдэг бол бас нэг тэр болгон хүнд болдтгүй зүйл. А түүнтэй адилхын хүнсний салбар гэдэг бол үнэхээр буянтай сайхан салбар аа. Хүн нэмэгдвэл хүнс нэмэгдэнэ гэдэг нь сайхан үг байдаг. Тэгэд би 1982 онд 10 жилийн 1-р дунд сургууль төгсөөд бас тэгэд би адстаа хүн гэж боддог. Одоо Монгол улсын гавьяа багш, математикийн багш, одоо хүн болгон мэддэг цагаан багш тийм үү? Цагаан багш байна, шарп багш байна, дангаа багш байна. Ингээл мундагчуулаар бид нэр заалгаж ийсэн гэсэн адстаа уусууд гэж боддог. Инженер болно гэж хүсэж ийсэн. Тэгэл конкурс өгөөл яг нөгөө юугаараа оноогоороо жагсаал хуваар авдаг шүү дээ. Тэгэл хуваар авхаллаа, орлоо. Тэгсэн чинь энэ хөнгөн үйлдвэрийн чиглэлийн хуваарууд байна. Чехийн хуваар, Германы хуваар энэ төр гэл байж. Тэгээ тухайн үед яг бид нар 10 жил төгсөхөд бол зөвлөлт толгой тулс тийм ээ. Оросд сурвал одоо их сайн одоо юу гэдэг нь сайн сургууль авч энэ төр гэл хөндлөлдөг байлаа шүү дээ. Ирээдүйд даргач болно шүү. Тэгээ дарга марга гэж бодогддггүй л байсан. Оросд сургуулийн чинь бас ерөнхийдөө л ирээдүйн карьерд бол Оросд төгснөө л арай илүү харж үздэг байсан тал бий л дээ. Тэгээд Оросд одоо хөнгөн хүнсний инженерийн сургууль байна. Энэ их сайхан сургууль шүү л гэж. Тэгэл авчлаа. Тэгэл оройн одоо нэг хуваар аваад гараад ирсэн чи ээж хүлээгээ зогсож байна. За миний хүү юу авчвал гэлээ. Тэгээд инженери хуваар авч чадлаа л гэсэн. За сайн байна гэл. Конкурсанд ороод явах болгонд ээж өглөө нэг 100 грамм 30 чихэр одоо авцсан гэдэг нэг чихрэн дуртай болохоор конкурсаас гараад ирэхээр ээж ингээл нэг чихрээ барьцсан хүлээж идэв гэсэн. Каракум гэдэл. Тийм, каракум байлаа. Бавгатай чихэр удаан балгаат гэл тий. Тэгээ 30 чихэр гэж бид нар ярьдаг байсан шүү дээ. 48 чих. Тэгээ 30 чихэр ээж нэг 100 грамыг барьцсан зогсож идэв. Тэгэл конкурс өгчөл гараад ирэхээр үнсэл. За минийхүү яасан гэл тэгдэг. За бодчлоо тэгчлээ л гэдэг.
Тэгээд Оросод сургуулж явахаар боллоо. Тэгээд сургуулж хаана байдгүй гэсэн чинь Москвад байдаг гэнэ лээ. Алтан Москва. Тийм. Тэгэхээр за дотроо бас яхаа айж байгаа маа. Тэр чинь нөгөө хилний бэлтгэлгүй шууд явахаар болсон. Тэгээ оройн аавыгаа дагуулад, аав дагуулад манаа нэг таньдаг хүн хүүхэд нь одоо нөгөө үлдвэрчний эвлийн сургуульд сурдаг гэж ярьдаг байсан. За тэднийд очноо. Одоо Москвад хүүхдэн сурдаг юм гэлээ. Охно хариуцуулж өгөлнө. Өнөө төр гүндгэлдэг л. Тэгэл аавыг дагаад л нөгөө айлд очлоо. Тэгсэн чинь ямар сургууль авсан гэлдэг чинь тэгсэн чинь хөнгөн хүнсний гэдэг нөгөө хоёулангийн би цог хэлээд байгаа байхгүй нөгөө салгаж мэдхгүй юм чинь хөнгөн хүнсний инженерийн сургууль авсан гэсэн. За баяр хүргэе гэж тэглээ. Тэгэл яриад нөгөө тэр сургууль сурж исэн ах нөгөө зуны хамралтаар ирсэн байсан. За чи өөртөө хариуцлагатай байх хэрэгтэй гэж айгаал сүрдээл. За тэгэд л нөгөө 5 хоног богоноор яваад Москвад буулаа. Анх очиж байгаа оюутнууд чинь элчингээ сүлээж аваад нөгөө оюутны байруудад байлгаж хагаад яг сургуулиас чинь хүн ирж авна гээл тэглээ. Тэгэл тэнцэ одоо оюун цэцэг гэдэг нэг одоо надтай цуг сурж исэн охин байсан. Тэр үед хоёр бэлтгэлгүй хоёлоо атсан. Айж ийна жаахан одоо шууд орс төр лекц мэгц явуул одоо яана гэж айж илаа. За тэгээд тэр жил болохоор яг механик инженерээр Москвагийн хүнсний технологийн дээд сургууль гэдэг та бүхэн хуваарлагдсан. Тэгэхээр одоо хөнгөн хүнсгээ тусдаа тийм ээ. Тэгэхээр хүнсний сургуульд хуваарлагдсан. Сокол гэдэг метрон төр байдаг аа гэлдэг лээ. Тэгэл тухайн сургуулаас гадаад харилцаанаас нь улсууд ирж аваал тэгэл оюутны өрөнд хүргэж өглөө. Тэгэл оюутан болж ийлээ. Тэгээд тухайн үед бол манай хүнсний технологийн дээд сургуульд бол 76 монгол оюутан сурч байсан. Маш олон. За үр тарианы чиглэлээр тэгээ ер нь бол сүлд одоо ингээ харахад бол манай Москвагийн хүнсний технологийн дээд сургууль бол нөгөө үр тарай ургамлын гаралтай бүтээгдэхүүний чиглэлийн сургууль байжээ гэж одоо харддаг. Яг тухайн үеч Москва ч махсууны сургууль гэсэн тийм ээ. А одоо бол тэр чинь нөгөө хэрэглээний биотехнологийн сургууль энэ төр гээд нэршээ өгсөн байдаг. Тэгэхээр тэр үед бол манай сургуульд яг үр тарианы чиглэлийн одоо гурлын технологи тийм ийм чиглэлийн мэрэгчлэлтэн бэлтгэдэг, механик инженерүүд бэлтгэдэг, эсгэлтийнхэн, за талах гурлан бүтээгдэхүүн, чихэрлэг бүтээгдэхүүн, за магадгүй тухайн үед нөгөө сахарын үйлдвэр эрхэлдэг улсууд бол нөгөө сахарын үйлдвэрлэлийн технологи, тэгээд микробиологчд, биохимичд, тэгээд автоматын инженерүүд гэл олон чиглэлд бэлтгэдэг байсан. Тэгээд яг бид нарыг 82 онд очиход бол 76 оюутан байсан. Тэгээ нөгөө тухайн үед чинь нөгөө одоо эвлэл пионерийн байгууллага чинь хүчтэй ажилладаг байсан. Тэгээл эвлэлийн байгууллага хүлээж аваад л тэр чинь сайдын амал бүр оюутнуудаа хэрүүлсэн эвлэлийн төв орооны тий. Томилогдсон тусгай одоо дарга нар байлаа. Байдаг байсан тий. Одоо би ингээд харахад бол манай шүтээст одоо профессор академич Ташчам цогш болсон. Бидний үед чинь манай оюутаа хариуцсан элчинд ажилладаг байсан шүү дээ. Москвад оюутаа хариуцсан. За тэгэд манай эвлийн хороонд арга гантмөр гэдэг ах байсан. Одоо яг талихач болсон. Тэгээ гантмөр ах биднийг хүлээж аваад за энэ жил 5 оюутан иржээ. Та бүхнийг хүлээж авнаа. Одоо ингээд нөгөө эвлийн байгууллагаараа хүлээж авч байгаа шүү дээ. Тэгэл тавуулаа суулаа. Тэгсэн чинь 5 хүний 4 механикэр утсан байсан тэр жил. А нэг нь бол 23 дугаар сургууль төгссөн одоо талхны технологич мэрэгчлэр утсан. Тэгээд оройн хүлээж авлаа. Тэгээд за ямар мэрэгчлэр та нар ирцгээсэн гээд гисэн чинь механик гэж хэлсэн чинь хөөх механикаар одоо охтууд ирж байгаа мó гэл. За эхний ганц айс юм бол тэр дэ охтууд ирж болдгоо мэрэгчл юм болов уу гэж айж ил. Хөөхт юм чинь. Тий, хөөхт юм чинь. За тэгээд байсан чинь за танаа механикаар одоо яг сурж байгаа Боточр гээд дээд курсыг чаах байна. Энэ одоо ах чинь та нарт юу яаж өгнө? Энэ мэрэгчлийн чинь тухай ирж өгнө гэсэн. Одоо тэр Боточр ах сүлдний Эрдэнтед энэ тэр бас хуваараа архины үйлдвэр энэ тэр хэлжсэн бас энэ салбартаа нэлээ үр бүтээлтэй ажиллаж байгаа. За тэр ах боссноо хөндөөр ах байдаг байхгүй. Тэр боссноо за нэг олон юм ярдггүй хүн л дээ тэр гэсэн чинь за та нар механикаар ирсэн юм уу? Би та нарт ч олон юм юу хэлээд ах вэ? Хичээлээ хийж чадахгүй л хөөгдөн шүү. Хичээлээ суучихгүй. За тэгэхээр нэгдүгээрт нь эмхтэй хөөгд ирж болдгүй мэрэгжил юм байна. Хоёрдугаарт дорхоно хөөгддөг юм байна одоо гэж хэл. Хайжсэн тухайн үед тэгээд ер нь бол яг уу механикийн мэрэгжлийг бол олон те техникийн талын олон хичээл үздэг. Тооцоолол зураглал их хийдэг. Маш их зураг зурдаг л гэж бид нэр ярьдаг байсан шүү дээ. Тэгээд төгссөн. Тэгээд тухайн үеийн социалист улсууд, за бусад хөгжиж байгаа улсуудын одоо оюутнуудтай мөр зэрэгцэн сурж ирсэн.
Тэгээ одоо хүртэл тэр одоо нэг ангийнхантайгаа холбоотой байдаг бид нар яг салбартаагаа их ажилтдаг. Яг л одоо жинхэнэ одоо үед бол яг л тэр салбараа авч явж байгаа юм инженерүүд байгаа. Манай инженерүүд. За сүүлд ч гэсэндээ энэ талх чихрийн нөгөө өргөтгөл одоо нөгөө техник технологийн шинжилэл дээр ирж ажиллаж исэн энэ улсууд маань. Тэгэхээр ер нь бол бидний мэрэгжил хаа ч гэсэн зөвхөн Монгол биш тийм ээ хаа ч гэсэн энэ мэрэгжил нэг үн цэнтэй хүний төлөө ер нь хүн хүнсгүйгээр амьдрна гэж байхгүй учраас аль ч газар оронд энэ мэрэгжлийн маань үн цэн их юм аа гэдэг нь одоо харагдаж байна гэсэн. За тэгээд сургуулаа төгсөөд бидний чинь тухайн үед чинь хүмүүсний үйлдвэр яамны харь явж байсан. Хүмүүсний үйлдвэр яамны харь явж байсан. Тухайн үед чинь одоо санахад бол найдан гэж сайд байсан. Найдан сайд үед байсан. За тэгээд найдан сайд байсан. Тэгээд төгсөж ирэнгүүт бидний чинь нөгөө угаасаа төлөвлөгөөний комиссаас хэдэн хүн ямар мэрэгчлээ бэлтгэхүүгээд тооцоотой байсан. Ирээд таана ажиллахгүй бүгд тодорхой байдаг байсан. За тэгэл ирээд яамн дээр уулзаал. За томлолтоо авъя гэлтгсэн. Томлолтоо авсан чинь талх чихрийн комбинатын жигнэмгийн үйлдвэрт механикчаар. Гээд шууд хуваарлагдчихлаа. Шууд механикчаар гэсэн. Шууд механикчаар гэсэн. Тэгээд одоо шууд л механик болдгийн болов гэж үйлдвэрт очлоо. Тэгээд манай сургуулийн өмнө нь төгссөн Бадам Доржгой тухайн үед байсан. За ерөнхий инженер нь Ядам сурангуй ажиллаж байсан. За Сумиа Дорж инженер байсан. Одоо дандаа одоо манай сургуулийг өмнө нь төгссөн дандаа ерөнхий инженерүүд ахнар байсан. Их сүрддэг байла үйлдвэрт очиж байгаа тийм. Тэгээд Сумиа Дорж инженер бид нарыг үйлдвэрт ажиллаж байхад тэгдэг байсан. Би хурд төстэй байла. Бүхс өнгөрсөн хурд төстэй байла. Туяц цэг өрөө төр яваад очих. Наад үсээ яга унжуулаад байгаа. Үйлдвэрийн нөхцөлд ингэж явж болдгүй. Наа үсээ талтгий боо. За тосныхаа алчуурыг гаргаад төр. Тэгэл ингээс бид нарыг сургаж ийла тийм. За мөн манай механик цехийг хариуцдаг байсан төмөр инженер гэж байсан. Одоо бас бурхны оронд явсан байгаа. Гэхдээ энэ инженерүүдээс би маш их зүйлс сурсан. Үйлдвэрт байхад би бол маш олон зүйлс сурж исэн. За тэгээ үйлдвэрт үйлдвэрлэлийг яа төлөвлөдөг тухайн үеч нэг төлөвлөгөөт эдийн засгийн үе байсан учраас тэгээ үйлдвэрийг зогсолтгүй явуулах хэвээр ялангуяа техникийн талын хүмүүс бол тэгээ техник нэг зогсчихвол конвейер систем байдаг учраас ялангуяа талх чинь халуун түүх ирэх гэж олон олон юм болж байна. Тэгээ нэг эсэлтийн процесс чинь үргэлжлэнэ. Тэгэхээр чинь талхны чанар юу яан гологдлохоор нь хариуцлах их байсан бид нэр үед. Тэгээд яг уу иргэний хамгаалалтын бэлэн байдлын үе энэ төр гэл одоо янз бүрийн үе байдаг байлаа тийм ээ. Тэгээд тухайн үед чи яг уу нам бас нэлээд дэгүр байдаг усааш намын дарга гэл одоо манай энэ юунд төсөн намцдгаа манай намын дарга байсан. Одоо мэрэгжлийн хяналт статистик талхчрын комбинат гэж байна. Энд тэр тийм. Комбинатын намын дарга тэр чинь үйлдвэр болгох намын дарга. Үгүй комбинатын намын дарга. Оо за намц. Тэгэл намын дарга дотж чинь гэхэлэр гуугаал очно. За ингээл үүрэг даалгавар өгөн дараа нь. За туяа цэцэг байж нэг юм асуу ихэлтэн. За гэлэрч. Хэзээ нам дэлсэх гэж юм. Гэл тийм. Эхлээд тийш нам дэлсэхэд бол эхлээд идэвхтэй явуул. Идэвхтэй байх хэрэгтэй. Идэвхтэйгээр ажиллах тийш. За тэрний дараа бол орлогч. А тийм л бах тийм. Тэгээ орлогчийн дараа нам болно шүү дээ. Тэгээ хэзээ нам дэлсэх гэж юм гэхлээр би тийм нам дэлсэх бодол байхгүй шүү дээ. Үлдвэрэл одоо тасралтгүй явуулж явах бодол та. Би тийм сэтгэлсэн юм байсан. Дарга энэ талар бодсон юм алга. Бодчих шүү нөхөр минь гэдэг далуур гэсэн. Тэгээд ер нь бол үйлдвэрт ажиллаж байхад үйлдвэрлэлийн орчин тэгээд тэр хамт олон ер нь бол механикээр ажиллаж байхад бол дандаа иршүүдтэй ажиллана. Тэгээд. Иршүүд усудтай ажиллана. Төс тас байна. Одоо нэлгэнсэн имээ тэмээ үг байхгүй хийх ёстой ажлаа хийлгэн. Тэгээ олон янзын одоо ааш арамшинтай тэгээ олон янзын туршлагын хувьд янз бүрийн интер улсууд бас байдаг байсан тий. Тэгээ энэ бүхэнтэй ажиллахад бол үйлдвэрт ажилласан энэ хугацаанд бол маш олон зүйлийг би сурсан гэж боддог. Одоо ч гэсэн үйлдвэрийнхэнтэйгээ холбоотой байдаг. Хэдэн жил ажиллав? Үйлдвэрт бол би тэгээ нэг 3 жил ажилласан. Механик хийсэн. Тэгээд үйлдвэрт ажиллаа. Одоо би нөгөө оюутнуудад хичээл заахад энтер бол үйлдвэрийн процессыг мэддэг байсан, үйлдвэрлэл дээр явж исэн юм мэддэг байсан учраас хичээл заахад айгүй төхөн байдаг. Тэр чинь механик инженер гэдэг чинь зөвхөн тоног төхөөрөмж засаад байх шиг бүхэл бүтэн технологийн шугам явагдж байгаа учраас тэр чинь зүгээр машинаас гадна технологи хэрхэн одоо явагдаж бүтчихэний гэдгийг ч бас мэддэг учраас технологийн хичээл дээр ч гэсэн заахад ч гэсэн төхөмтэй болж байгаа юм зү, тийм ээ. Тэгэхээр үйлдвэрлэлж явагдаж байгаа процессуудыг одоо яаж хэвийн явуулах уу, яаж эцсийн бүтээгдэхүүнийг одоо чанарын өндөр шаардлагатай гаргах уу гэхэд үйлдвэрлэлийн тоног төхөөрөмжийг хэвийн үйл ажиллагааг л
хангадаг. Нэгсэндээ ашиглалтын инженерүүд байсан гэсэн үг шүү дээ. Тэгээ бид нар зураг их зурдаг байсан. Нөгөө сэлбэг хэрэгслээ механик зэрэгтэй захиална, хийлгэн. Тийм учраас үйлдвэрлэлийн процесс тасралтгүй явах учраас тэрнийг одоо сэлбэг хэрэгсэл за урсгал болон одоо их засваруудаа маш их төлөвлөдөг тийм ээ. Яг тэр чин хоногтой цагтаа явдаг тийм байсан учраас тэр бүхнийг их бэлтгэж явуулдаг байсан. Үйлдвэрт орсон анхны жилээ ер нь хагас бүтэнсээ өдөр амарч үзээгүй. Ер нь тийм байсан даа үйлдвэрт. Тухайн үед чинь их яадаг байсан. Тэгээд ч дөнгөж одоо нөгөө оюутны ширээнээс ирсэн хүн чинь нөгөө онлоор үзэж исэн юм яг бодит байдал дээр яадаг уу? Ялангуяа тоног төхөөрөмжөнд ямар эвдэрлүүд гардаг уу? Юунд анхаарч ажиллах ёстой юм? Тослох тослогооны одоо арга барилж гэдэг юм. За тэгээд зөвхөн тоног төхөөрөмжийн ашиглалтаас гадна тухайн үйлдвэрийн хөдөлмөр аюулгүй ажиллагаа бол бид нартай хамаатай байсан. Тийм ээ. Хаалт хамгаалалт энэ дээр ажиллаж байгаа улсуудын одоо осол аваргүй ажиллах бүхэл үндэс нь одоо механик инженерүүдэд харьяалагддаг гэсэн. Тийм учраас хариуцлагатай үед ажиллаж исэн бид нар их юм сурсан. Үйлдвэрт байхад бол маш их юм сурч исэн. За тэгээд би тэр анх үйлдвэрт очисон 8 сарын 18-нд хуваарлагдаад очиж исэн. Одоо хурд санаанаас гардаг. Тэгээд инженер юунууд силесрүүд байж исэн. За тэгээд төмөр дараа дагуулж ороо. За энэ тоё цэцэг Москва төгссөн энэ одоо инженер хөхөд танаа механик инженер ирж гээ гэдгсэн. Тэгсэн чинь нөгөө силесрүүд чинь дээрээс нь доошо харж байна. Тэгснээ л одоо нэг майтер гээд манай нэг силесэр үсэн. Тэр шууд шалгаж байна. За инженер наад шургуулганаас 18 болт нэгийг аваад өгч. Гэлээ. Тэгсэн эргээ харсан чинь ингээд төмөр шүүгэнд 3 шургуулгатай байж байна. Энэ татлаа нэлээд хүнд байгаа. Тэр чинь шургуулга дүүрэн болт, гайкар нь ялгаа хийсэн байгаа юм чинь. Татлаа нэг ихний юг татсан дандаа гайкнууд байж байна. За, болт гэсэн учраас бишгээ түлхчихлээ. Дараагийн шүүгээг татлаа болтнууд гараад ирлээ. Тэгэхээр нь харж байгаа л багт 18 гэсэн юм чинь за багцаа гарна гэж байгаа л болт аваад өглөө. Өө мэдчихээн энэ чинь гэж нөгөөх чинь. Одоо тэгээд анхны үнэлгээ тэр байсан болов уу гэж боддог. Ер нь бол тэр үе архаг силесрүүд баг механикийн хэмжээтэй. Өө ер нь даруул. Инженерээсээ мундаг. Мундаг тэгээд силесрүү зөндөө байлаа. Сургууль төгсчихсэн хүмүүсийг ер нь жоохон даруух шиг тэдэнтэй зөв харьцахгүй тэднээс чинь зүгээр өстэй. Тэгнь. Ер нь бол алийг алдвал нь шүү дээ. Тэгээд зориуд чи өөрөө инженери өөрөө засчих ч гэдэг юм эсвэл өөрөө мэдхгүй байж гэж өөрөө мэдхгүй байж гээд ингэдэг. Тийм. Тэгээ ер нь силесрүүд байсан шүү. Тэгээ анхны асуултанд анхны тэр шалгалтанд нь би сүлд бас надад ярьж ирсэн. Чамайг бид нэр болточ танихгүй юм ирж байгаа даа гэж бодсон юм. Гэсэн чи 18 болт аваад өгсөн чи аваад өгсөн шүү дээ. Гэж байна. Зөрөө тгсэн байна шүү. Тэгэл тэрнээс хойш чи ер нь бол хагас хүтэн сайнуд нөгөө үйлдвэр зогсчих үед чи бид нар засвар хайх хэвээр тийм ээ. Тэгээ засвараа төлөвлөн бүх үйл ажиллагаа хямж байгаа гинтгэн зогсвол яах вэ гэдэг тийм ээ. Тэгээ тэр бүхнийг дандаа ингэж бэлтгэдэг байсан. Урчилж энэ сэлбэг хэрэгслээ захиална. Ялангуяа холхивч тэгэл янз бүрийн одоо хөдөлгөөнт хэдэнг буюу голууд байна тийм ээ. Янз бүрийн цөм гээл одоо араашууд хүртэл манайх өөрсдөө хийжсэн шүү дээ. Ер нь бол тэгэхээр тэр бүхнийг энэ араашууд бас нэг удаа механик цагт бид нар ингээд нөгөө детал эдэнгүүдэд захиалдаг байсан. Нэг удаа би нэг гол захиалаа зураад явуулчлаа. Гэсэн одоо манай энэ шүтээсээ төгсчихсэн тухайн үед механик инженер хийжсэн арзаатгүй байсан. Гацаг хүн л дээ. Тэгээд би зурга өгчлөө гэсэн зургийг мань хүлээж авснаа. Над руу нэг том харснаа. За за энэ чи хийчихэ гэж тэгж байна. Тэгээд захиалгаараа араагаа хилгээд авчлаа. Тэгэл авчихвал угсрах гэсэн ордгваа. Тэгсэн чи над руу тэр том харснаа нь би нөгөө голон дээр фаск зураагүй юм байна. Фаскгүй хийсэн учраас фаскгүйгээр надад деталь хийгээд өгсөн. Би очоо хийсэн чи ордгваа нөгөө. Тэгээд эргүүлээд нөгөөтэй бариад авахгүй дочлоо. Арзаатхан энэ дээр фаск дутуу байна гэсэн чинь чи л өөрөө зурж өгөөгүй үстэй. Гэхдээ тэгэл энэ алхам тутам шалгалт аваад тийм ээ. Тэгэл ер нь бол сурсан. Тэгээс сүүлд нь яг уу 2-3 жил инженер хийчээд сүүлд нь сургууль дээр сургалтын мастераар ажилласан шүтээсийн. А тэгээс шууд сургууль руу. Сургууль руу ажилласан. Тэгээс сургалтын мастераар ажиллаж хагаад тэгээ 97 оноос 90 оноос би юунд очив. Шүтээсийн. Яг хүнсний технологийн тэнхим сургалтын мастераар очоод сургалтын мастераар очиход бол дандаа лабораторийн хичээлүүд хариуцсан. Тэгэхээр үйлдвэрт бол дандаа механик хариуцдаг байсан бол сургалтын мастераар ирэхээр технологи нэмэгдэж орж ирсэн. Тэгээд л ер нь бол нэгэнт өөр юм мэрэгжил байна. Энэ салбарын их ухраас
бас ном одоо сурхчиг үзэж харна. Олон багш нар байгаа учраас бид нар зөвлөгөө өгөн тийм ээ. Тэгэж явж эхэлсэн. За тэгээд ер нь бол одоо өөрийнхөө тухай яриаг дуусгахыг чадчих юм тийм ээ. Нэгэнт ингээд салбарын тухай ялангуяа нөгөө энэ хүнсний аж үйлдвэрийн салбарт манай сургуулийн оруулсан хувь нэмэр гэх юм бол за энэ мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төв энтер гэдгээс манайх арай өөр тийм ээ. Шинжлэх ухааны технологи их сургуульчин хуучин бол политехникийн дээд сургууль гэж байлаа. Их сургуулийн харьяанд байсан. За тэгээд ер нь бол энэ Монгол улсад хүнсний аж үйлдвэрийн салбарт дотооддоо энэ мэрэгжлийн технологичд инженеруудыг бэлтгэхийг гэдэг үйл ажиллагаа бол нэг 70-аад оны үеэс явж ирсэн мөлий. Тухайн үеийн сайд нарын зөвлөлийн тогтоолууд гараад тийм ээ. Тэгээд 69, 68, 69 онд яг багш нараа бэлтгэж эхэлсэн юм. За тэгээд манай хамгийн одоо энэ салбарыг үүсгэн байгуулсан багш бол Хөхөө гэдэг багш байгаа. Доктор. За Хөхөө багш маань бол Краснодарт бас яг хүнсний механик инженерээр төгсөөд тэгээд 69 онд Хөхөө багшийг эргээд Киевт докторч явуулж ирсэн мэлээ. Ер нь бол энэ онц төгсөж ирсэн боловсон хүчнийг дахиад энэ чиглэлээр нь өрнө багшид дадлагжуулъя гэж явуулсан юм билээ. Тэгээд Хөхөө багш Киевт 69 онд очиж суралцаад тийм ээ тэнцээ бас тодорхой нөгөө хүнсний салбаруудын багш нартай танилцсан. Ер нь бол ингээд Монгол улсад яг өөрсдөө мэрэгжилтэн бэлтгэж ирэхэд тэр сургалтын орчныг яаж бэлтгэх вэ? Сургуулийн материалог байх замраа байх хэвээр, ямар сурах хүчийг байх хэвээр, ямар хичээлүүдийг монголчууд одоо өөрсдөө эхлээд бий дааж энэ оюутнуудаа сургах хэвээр гэдэг үйл ажиллагаа явагдаж эхэлсэн мөлий. Тэгээд 69 оноос бэлтгэж эхлээд 71 онд анх Монгол улсын их сургуулийн харьяанд багт нь одоо политехникийн дээд сургууль ч нэг их сургуулийн харьяа байсан шүү дээ. Тэр үед нь яг хүнсний салбар анх байгуулагдсан билээ. Тэгээд хүнс нийтийн олон салбар гэж байсан баг шүү. Хүнс нийтийн олон салбар. Тэгээд анхны тэр үед чинь политехникийн дээд сургууль эхэлж орсон. Тэгээд Хөхөө багшийг сайн мэднэ. Тэгээд тухайн үед хамгийн анхны тэнхмийн эрхлэгчээр нь биохимийн багш байсан Балдур Жогш. Тийм ээ сүүний судалгаа хийдэг гэсэн Балдур Жогш анхны тэнхмийн эрхлэгч болж ирсэн билээ. Тэгээд тухайн үед нөгөө анхны гурван мэрэгжлийн үгээр хүнсний технологич, хүнсний механик инженер, тэгээд нийтийн холны технологич гэдэг энэ гурван мэрэгжлийн анхны төгсөлтөө 71 онд авсан. Төгссөн нь бол 5 жил тухайн үед чинь нөгөө 5 жилээр сурдаг байсан учраас 76 онд анхны төгсөлт нь болсон байдаг. Тэгээд 71 оноос анхны хүнсний салбарын Монгол улсад нөгөө инженер бэлтгэж эхэлсэн учраас одоо энэ жил 2021 онд манай 50 жил 50 жилийн бас энэ жил болсон. 30 жил хүнсний аж үйлдвэрийн 20 жил тийм ээ ингээд манай хүнсний дотооддоо одоо хүнсний инженерийн мэрэгчлэлтэн бэлтгэж эхэлсний 50 жил энэ жил бас тохиож байгаа гэсэн. Давхар давхар байтаа юм баяр болж байна. Тэгээ ер нь энэ 50 жилийн хугацааг ингээ харахад бол манай ахмадууд өнөөдрийн өндөрлөх төрхөд бол маш их зүйлийг хийж үтээжсэн. Миний төрөвчийн хэлснээр Хөхөө багш шүү тийм ээ манай хамгийн анхны багш. За тэгээд механикийн салбаруудаас бас багш нар манай энэ юунд тэнхимд бол багшилж ирсэн байлээ. За Хөхөө багш үл багш болсон. Тэгээд зах зээлд шилжээд бас тэр үеэр 70-аад оны үеэр чинь сайд нарын зөвлөлийн тогтоол гараад Монгол улсад энэ хүнсний чиглэлийн судалгааны байгууллага байгуулъя гэдэг бас энэ үйл ажиллагаа эхэлж ирсэн юм лээ. Тэгээд 70 онд бас сайд нарын зөвлөлийн тогтоолоор хүнсний судалгааны төв гэдэг зүйл одоо нөгөө институт ч анх төв гэж байгуулагдаж байсан. Эрдэм шинжилгээний судалгааны төв гэж байгуулагдажсэн юм лээ. За тэгээд энэ байгууллага бас одоо энэ ихтэй сургуультайгаа зэрэгэл хөгжөө явсан гэсэн үг шүү дээ тийм ээ. За тэгээд ерөнхийдөө хүнсний энэ инженер бэлтгэж байгаа сургууль маань за механикийн факультетэд явж гээсэн. За сүүлд нь хөнгөн хүнсний факультет гэдэгт бас яг нь хүнсний технологийн тэнхим гэж явж гээсэн. За тэгээд 2000 оны ихэнх үеэр манай сургуулийн одоо яг тусдаа бие таасан хүнсний технологийн сургууль гэдэг юм аа шүтээсээ бүрэлдэхүнд ийм сургууль болсон. Гомб захиралтай. Тэгээ гомб захирал одоо манай хүнсчтэй холбоо үүсгэн байгуулсан тийм ээ. Гомб багш маань өдөртөн чиглүүлж исэн. Тэгээд ер нь бол өнөөгийн энэ материалог базыг бэхжүүлэхэд тухайн үед бид нэр ярьдагч нөгөө эдийн засгийн харилцан туслах зөвлөлийн гишүүн орнуудаас их туслаж манай энэ лабораторийн материалог бааз ялангуяа
хоол үйлдвэрлүүлчилгээний салбарын хүнсний технологийн лабораториуд энтрийг байгуулж ирсэн. За тэгээд энэ зөвхөн судалгааны орчин байгууллага зохисхгүй, сургалтын орчин байгууллага зохисхгүй судалгааны энэ үүсэлх гарцуудыг хийж исэн. Тухайн үед залуу багш нар байсан учраас судалгааны ажлыг давхар хийж исэн. Би мэдээж ихтэй сургалт ажиллаж байгаа учраас докторийн зэрэг хамгаалах ийм үйл ажиллагаанууд явагдаж исэн. За тэгээ хөхөө багш маань ер нь манай анхны бас байгуулсан хүн учраас хөхөө багшийг Монгол улсад техникийн шинжилгээ ухаанаар доктор хамгаалсан хамгийн анхны хүн юм байлээ. Бид нар бас сүүлтэрийг олж тогтоосон. Техникийн шинжилгээ ухааны анхны доктор бол манай хөхөө багш байсан. Эмхтэй хүн. Эмхтэй хүн байсан тий. Тэгээ хөхөө багш бол олон арван одоо сурах хүчиг номыг яасан. Тэгээд сургалтын орчныг одоо зохион байгуулахын тулд Урсын холбооны улсын одоо эрдэмтдтэй тийм ээ одоо сурах хүчгүүдийг орчуулах, Урсын сурах хүчгүүдийг өөрсдийнхөө номын санд одоо бий болгох гэтэрэгэл энэ бүх ажлуудыг хийжсэн. Тэгэхээр нөгөө гараа сайн бол барай сайн гэхчээр тийм ээ энэ ахмадууд маань энэ үндэс суурийн сайн тавьж өгсөн учраас энэ хөрс суурин дээр бид нар хөгжөө явахад бол бүх бололцоо байсан гэдгийг хэлхийг хүсэж байна. За тэгээд гом багш хүнсний технологийн сургуулийн захирал байхад бид нар бас хамт олноороо нийлээд анхны 8 сурах хүчгийг бид нар хийжсэн. Өөрсдөө одоо Монгол сурах хүчгийг хийжсэн гэсэн. Тэгэхээр манай салбарын бас нэг онцлог нь юу гэхээр тухайн улсуудад тухайн үед бол нөгөө социалист орнуудад бас одоо хүнсний чиглэлээр улсууд сурж ийлээ. Тэрний нэг нь одоо таа байт тийм ээ. Герман сурж ийсэн. Герман сурж ийлээ. Болгарт бас их сурдаг байсан манай хамт. Чехд сурж ийсэн. Унгарт сурж ийсэн. Унгарт ч дандаа биотехнологи гэдэг тийм Польш гэд. Ер нь тухайн үеийн нөгөө социалист улсуудад бас энэ инженер техникийн ажилтнууд ихээр сурч ийсэн гэсэн үг тийм ээ. Тэр эдийн засгийн талаар хамт ажиллах бишээ юу л түрүүнд эдийн засгийн харилцан туслах зөвлөлийн орнуудад зөвлөөр төлөвлөгөөг гаргаад аль улсад ямар үйлдвэр байгуулах вэ гэж төлөвлөөд тэр төлөвлөгөөнийхөө дагуу тэр улсад нь боловсруулж байгаа. Чехийн үйлдвэр байгуулах нь Чехэд арь шинийг хэл арь шиний чиглэлээр Улаанбаатар Маккенсерв хэд бол махны чиглэлээр Герман сургадаг байсан. За цемент хэд бол одоо хаанч гэдгийг тэгээ ингэж сургаж байсан. За мэдээ зүйлдлүүд улсууд бол бүх чиглэлээр сургаж байсан л да. Гимс ногооных гэхлээр Болгарт. Болгарт ч тийм тийм. Тэгэж сургаж байсан. Тэгээ өнөөгийн төвшөнд бол бид нар ихлээр чин одоо энэ 50 жилийн хугацаанд би бас өнөөдрийн ярилцлаганд орох гэж байгаа юм чин нийт ер нь манад хичнээн хүн төгсөө хичнээн хүн бид нар одоо энэ хүнсний аж үйлдвэрийн салбартаа бэлтгэн гаргаж ийж вэ гэд бас тоо урагд. Өөрийнхөө сургуулаар тийм. Манай сургуулаар тийм. Тэгэхэд бол бид нар яг 71 оноос хойш өнөөдөр хүртэл 50 жил гэсэн хугацаа. Сая өнгөрсөн хавар бид хаврынхаа төгсөлтийг оруулахад манайх энэ салбарт бол 4555 хүн төгсгөж гаргасан байна. Тийм. Тэгэхээр энэ олон улсууд маань бүгд л одоо энэ өөр өөрийнхөө салбарт ажиллаж байгаа. 4555 хүн маань үндсэндээ манай шүтээсийн ардын мэр хүнсний чиглэлийн ардын мэрэгчлэр ийм улсууд өгсөн гарсан байна. Тэгээд одоо орчин үеийг тавигдж байгаа шаардлага одоо 50 жилийн өмнө тавигдчихсан шаардлага энэ бол бас нийгмийн хөгжлийг дагаа тийм ээ. Техник технологийнхаа хөгжлийг дагаад шал өөр болж байна. Ер нь орчин үеийн одоо чиглэл хандлага юунд тулж байгаа нь вэ гэхээр экологт ээлтэй тийм ээ. Байгаль орчинтой ээлтэй. За аль болохоор эрүүл тийм ээ. Аа тэгээд тэр юу химнэлт илүү их гаргадаг одоо юу гэдэг нь хог хаягдлын менежмент цайтай ч гэдэг юм уу ийм чиглэлд бол нэлээд хөгжиж байна. Тэгэхээр бид нар сүүлийн үеийн одоо ихтэй сургууль тавигдж байгаа гол шаардлагууд юу гэхээр зөвхөн хүн сурхах биш судалгааны ажлуудыг давхар хийх. Ер нь их сургууль гэдэг бол бас судалгааны орчин байх ёстой гэдэг чиглэлээр энэ ажлуудыг хийж байна. За тэгээд бид нар одоо өөрсдөө бас манай багш нар тийм ээ одоо судлаачид эрдэмтэд багш нар маань ямар чиглэлд илүү ихээр ажиллаж байна гэвэл орчин үеийн бас энэ нөгөө техник технологиод байгаад хүний нөгөө одоо монголчууд жишээлбэл тийм ээ суурин амьдралд одоо хот суурнд одоо их төвлөрөх энэ хандлага их байгаа учраас аль болохоор энэ хүнсний одоо чиглэлийг тийм ээ хит боловсруулсан хит нарийсгсан технологи биш аль болохоор хүний эрүүл мэндийг дэмжсэн одоо эрүүл мэндийг дэмжснээс гадна үйлдвэрлэгч ялангуяа жижиг дунд үйлдвэрлэлийн
одоо процесс илүү тохиромжтой. А бид нар ч юу илүү их шаардлагатай байна. Бас энэ хүн зөвхөн юм өдөөд тахтай болно биш. Тийм ээ. Эрүүл мэндийн дэвжихийн тулд бид нар ямар төрлийн хоол хүнс байх ёстой вэ? Бид нар юун дээр алдаж байна вэ? Ямар төрлийн хүнсийг илүү их хүн хэрэглэх ёстой вэ? За ингээд бас Монгол орны нэг онцлог гэх юм бол бид нар эрс дэс уур амьсгалтай. Хэд халуун, хэд хүүтэн энэ нөхцөлд байгаа энэ ургамал амтны аймаг гэдэг бол бас судлагдсан ихтэй бас бусуудыг утах юм байна тийм ээ. Тэгэхээр яагаад ийм илүү одоо юу гэдэг юм өвөл зарим үедээ бол өвөлдөө хасах 50-60 градус хүрдэг. А зундаа мөн адилхан бас 40-50 градус хүртэл халдаг. Ийм нөхцөлд энэ ургамлын аймгийн онцлог юу юм? Энийг идэж одоо өсөж үржиж байгаа малын онцлог юу юм гэдэг ч юм уу тийм ээ. Энэ байгаль экологитой бидний газар зүйн байршлын онцлогтой холбоотой энэ судалгаануудыг бас хийж байна. За тэгээ сүүлийн жилүүдэд бид бүхэн мэдж байгаа энэ гадаадад экспортод одоо хүнсний бүтээгдэхүүнүүд гаргах бидний онцлог юу юм гэдэг тал дээр бас их судалгаанууд хийж байна. Ялангуяа энэ махны экспорттой холбоотойгоор Монгол махны онцлог юу гэдэг тийм ээ. Бэлчээрийн мал гэдэг чинь юугаараа онцлог байдгийг ямар давуу шинж чанар агуулсан байдгийг ч гэдэг энэ судалгаанууд бас хийж байна. За миний түрүүний хэлснээр бас тэр ургамлын аймаг тийм ээ одоо хүнсэнд хэрглэж болох судлагдаагүй янз бүрийн нөгөө энэ антиоксидант шинж чанартай хүнсэнд нэмэлт болгож хийж болох ийм төрлүүдийн судалгаануудыг манай хийж байгаа. Өөрөөр хэлэх юм бол 100 градусын дотор урагдсан ургамал гэдэг бол өөрөө бас дээрээс нь хүүтэн халуунаас гадна нарны их тэр одоо цацралд ирч хүчийг шингээж авч байгаа байдлын тэр сарахад бол антиоксидант шинж чанар бол Монголын ургамал түүний хэрэглэж байгаа мах сүү одоо гарч байгаа бүтээгдэхүүнд бас их юм шиг байна тийм ээ. Тэгээ онцлог шинж чанартай гэсэн. Тэгэхээр бидний бусдаас онцлог шинж чанар юу юм тийм ээ. Энийгээ бид нар давуу байдал болгож яаж өртөг шингэсэн бүтээгдэхүүн болгож хөгжих үү гэдэг асуудлаа. За тэгээд бид нар бас энэ өнгөрсөн хугацаанд хэд хэдэн удаа энэ нэгдсэн үндэсний байгууллагын хүнс төрөлхтэй ажхуйн байгууллагатай хамтраад бас нэг олон улсын хурл хийжсэн. Дэлхийн нийтээр ер нь бол энэ хүн төрөлхтний хоол хүнсээр тасралтгүй хангах ялангуяа энэ өлсгөлөнгүй нийгмийг зохицуулах гэж ярихад чинь бол энэ хүнсний асуудал чухалчлаар тавигддаг. Тэгээ бид нар 2011 онд 13 онд хоёр удаа бас энэ нүүбийн хүнс төрөлхтэй ажхуйн байгууллагатай хамтарч манад хурл хийжсэн. За энэ дээр гол асуудал энэ дэлхийн судлаачид энэ төр юу яаж яаж гэвэл манай энэ бэлчээрийн онцлог, энэ өргөн удам нутаг, хүн ам зөөтэй ийм газар орныг ашиглаад бас нөгөө дэлхийн энэ хүнсний асуудлыг шийтгэхэд бас энэ чухал орн учраас энэнд анхаарлаа хандуулъя гэж эрдэмтэн судлаачид бас манайхыг сонирхож одоо танаа онцлог юу юм бэ тийм ээ гэдэг талаар бас хуралдаж исэн. Тэгээ одоо ч бид нар бас тэр улсуудтай хамтарч ажиллаж гарах гарц юу гэдгийг юугаар бид нар одоо онцлог болгож энийг хөгжүүлэх үү. За заавал гадагшаа гаргахтай гол юмш бид нар дотоодынхон хүнсний хэрэгцээг л өөрсдөө хангах хэрэгтэй. Альваа улс орн гэдэг бол тийм ээ. Эхний зорилго. Эхний зорилго бол тийм байх хэрэгтэй. Өөрсдөө идэхэмгүй одоо юу гэдэг боловсруулах чадахгүй ажиж л гадагшаа гаргана гэдэг бол бас санал нийлэхгүй. Юугаар гарах вэ? Юугаар гарах вэ? Хэрэгтэй байх хэрэггүй бол ямар нөхцлөөр гарах вэ? Бидний хүчин чадал байна юу байна гэдгийг тооцохгүйгээр зүгээр нэг л 60 сая 70 сая малтай малаан гаргана. Тэрний сүв байна гаргана гэдэг ахвч тэрнээс нь ямархуу маягаар одоо үйлдвэрлэлийн процессор оруулж гаргах уу? Ямар нэгэн өөрсдөө хэрэглэх үү гэдэг тийм ээ. Нарийн тооцоо судалгаа байга л да тийм. Тэгжэл гаргах нь зүйтэй л гэж боддог шүү дээ. Энэ 4500 мөргөчтэй боловсруулагч ингээ энэ хүнсний төлөө сэтгэл зүрхийн зориулж байгаа энэ болс хүчингээ яг уу хэдүүлээ хамтарч нэг арга хэмжээ зөвхөн байгуулах юм шүү. Би одоо өөрөлдөх юм бол хүнсний ажилд төрж өгсөний 90 жилийн агаар одоо ингээд ахмад болс хүчингүүд зарим нь 60 гаруй жилийн сал 90 жилийнхэн 60 гаруй жилийн салбарт ажилласан бүтээн байгуулж байсан. Үнэхээр одоо шигс ажиллаж байгаа. Тэгээд одоо дунд үеийнхэн, залуу үеийнхэн гэж байна. Тэгээд энэ хүнсний салбарын хүмүүс гэдэг бол мэрэгчлэгчүүд гэдэг бол хүнсэндээ чин сэтгэлээсээ, зүрхээсээ, хайрцаа, сэтгэлээ өгсөн хүмүүсийг тэгээд ялангуяа тэрний боловс үрчгийг бэлдэж гаргасан танай салбарынхан энэ хүнсний чиглэлээр хамтарсан хүнстэй болоотойгоо хамтраад энэ нэг саяны бидний ярьсан гарц гаргалгааны талаар нэг сайхан хурлын үйл яах вэ? Болж байна.
яг л ярилцлагыг зохион байгуулад өөрөөр хэлбэл тэрнээс хүмүүс анзаарлаад яг хүнсний аж үйлдвэрийн салбар дээр хідэн ажиллаж байна. Тэгээд эднүүс чинь Монголд олохоо хөрсөнд бэлтгэгдсэн. Тэгээд эрдэмжлэгээний ажиллаар нэг хэсэг нь явж байгаа зарим нь одоо үйлдвэрийн шин газар амжилттай ажиллаж байгаа энэ хүмүүсийг яг одоо танаа сургуулийг төгссөн аж ахуйн салбар болон эрдэмжлэгээний салбарт ажиллаж байгаа хүмүүдээс одоо гэдэг нь 4000-аас 1000 гэдэг юм уу 500 гэдэг юм уу эсвэл салбар салбараар нэгэд ийм одоо зөвлөгөө хийж гарц гаргалгаа ярьмаар байгаа юм л да. Бид бол яг хүнсчтэй болоо өөрсдийнхөө гишүүн байгуулагч ихчлэн үйлдвэрлэгчд судалгааны технологийн дээд сургууль технологи үйлдвэрлэлийн дээд сургууль гэсэн танай хоёр сургууль бол манай өнөстэй болоо нэг гишүүн байгуулагч эхнээс нь идэвхтэй ажилладаг одоо шиг идэвхтэй ажилладаг. Тэгэхээр бид одоо шинжлэх ухааны судалгаан дээр тулгуурлсан бодит үйлдвэрлэлийн технологиг газар дээр нь мэддэг энэ хүмүүс дээр нь тулгуурлаж төрийн бодлогыг боловсруулахад нь гол санал бодлоо хэлэх зөвлөгөө өгөхгүй болох гэж байна. Энэ зөвлөгөөний дараа төлөвлөгөө гаргахад бол өнөстэй болоо танай сургууль бид хамтраад иймэрхүү төрөлцсөн зөвлөгөөнүүд хийгээд гарц гаргалгаа тэгээд судалгаан дээр хамтарч ажиллах санал тавьж байна. Танах мэдээж танах бол судалгаа тооцоо хийсэн зөндөл байгаа л да. Би тухайлах юм бол одоо сүүн дээр гээд ингээд бодох чинь сүүн дээр бол бид чи одоо яг үндэ ямааны сүү хоньны сүг ашиглаж чадахгүй л голс шүү дээ. Тэгэхээр гихмичлэгээр ашиглавал яах вэ? Ашиглаад нөгөө нэм үртгшин гэсэн бүтээгдэхүүн гаргавал яах вэ? Өөрсдөө хангая, өөрсдөө хангачаад дэлхийн зах зээлд гаргавал тэр чин валют орж ирнэ. Тхиим бол нөгөө сүү өөрөө үнэтэй болчих юм бол хүмүүсийн ажил идэвх санаачлан дээшлэнэ. А сүү хэрхэн ажиллах талаар бид мэдээж зөндөө олон судалгаа тооцоо хийсэн, яам томын газар хийсэн юм уу? Би ч гэсэн энэ олон эрдэмтэн судлаач энэ олон 50 жилийн бүтээгдэхүүнүүдээ одоо хамтарсан нэгдээд хийхэд энэ Монгол улсыг хүнсээр 3 саяны хүнсээр нангачаад цаашдаа одоо хамтарж экспортын бүтээгдэхүүн гаргах тийм боломж байх шүү дээ. Тийм экспортын чиглэлээр. Тэгэхээр тхиим бол энэ ядаж би ягаад энэ ингэж хэлээд байгааг бол энэ хүнсээр бахархаж байгаа энэ олон инженер техникийн ажилчид өөрсдөө ярих юм бол манай энэ суралцж байгаа боловсон хүчний тоо нэмэгдэж өнөөдөр үнэхээр бодит амьдрал дээр бол манай инженер техникийн ажилтнууд эрэлт хэрэгцээ их байдаг. Тэгээд одоо цалин хөлс болон янз бүрийн шалтгаанаар бас тэр болгон суралцахгүй байдаг. Суралцсан ч салбар дээр ажиллахгүй учраас энийг гарах арга зам нь бол бид үнсний бүтээгдэхүүний чанартай экспорт гэсэн зорилго тавьчих юм бол болох боломж байгаа болов уу гэж бодож байна. Маш их боломж байгаа юм л дээ. Ультра энерги хийгээд ер нь бол бид нэрэтэй бас ахмад үе байна. Олон жилийн улс орныхоо хүнсний аж үйлдвэрийн салбарыг аваад явсан. Өнөөний нөхцөлд бид нэг яаж одоо үр ашигтай одоо зарцуулах уу? Энэ түүхий эдийг бол одоо ялангуяа энэ малын гаралтай тийм ээ. Малын гаралтай түүхий эдийг яаж одоо бүрэн ашиглах уу гэдэг тал дээр бол маш их гарц гаргалгаа одоо санал санаачлалууд их байдаг. А ганцхан энийг одоо бодлого болгоод заавал төр засгийг харахтаа биш яг энэ чиглэлд байгаа энэ мэрэгжлийн улсууд бас санаа бодлоо илэрхийлээд ёстой нөгөө төр засаг жинхэнэ зохион байгуулалтанд оруулдаг хэсгүүдэд санал санаачлалаа өгөөж явахд бол болно л гэж боддог. Өөрөлдөх юм бол энэ чинь нөгөө салбараа мэддэг одоо төрийн яамд бол би өөрөө салбар ажиллаж байсан хүн. Төрийн яамд бол нэг тодорхой хэсэг мэрэгжлийн газар хилцтэй байдаг. Яг салбараа мэддэг тэр хүмүүс бол яг одоо энэ салбарт ийм эрэлт хэрэгцээ байна. За энэ салбарт ийм тулгымц асуудал байна. Энэ салбарын одоо энэ үйлдвэрүүдийн дэмжих юм бол маш их чухал байна. Энэ үйлдвэр бол ер нь байдал хүнд байгаа гэдгээс сахуулаад энэ жижиг дунд үйлдвэрийн зээл, туслам, татврын бодлого, гадаад экспортын бодлогын төр гаргахад бол маш чухал. Тэрэн дээр эрдэмжлэгээний байгууллага танаа судалгаа шинжилгээ маш чухал байгаа юм л да. Энийг хамтраад хийгээд хад бол манай хүсэлтэд болооны 400 гаруй гишүүн байгуулгатай хамтарч ажиллах сонирхолтой байж байгаа маань ингээд
ер нь бол боловсон хүчний эрэлт хэрэгцээ маш их байгаа зүйл. Одоо сүүлд нь ингээ ярихад бол би одоо маш олон дээд сургуулиуд байна, эрэлт хэрэгцээ байна. Яг хүнсний салбарт бол сүүлийн үед дэлхийн технологиг оруулж ирсэн, дэлхийн техникийг оруулж ирсэн ийм одоо дэвшлүүд сүүлийн хэдэн жилүүд их гарч ийн л да. Тэгэхээр энэ дээр инженер техникийн ажилтнууд хэрэгтэй. Үйлдвэр удирдах явах менежер рүү хэрэгтэй. Эцсийнс нь тэр салбараа удирдах инженер механик юм уу технологиор ажиллажсэн хүмүүс магадгүй үйлдвэрийн дарга нар болоод явах ёстой л дөө. Тэгэхээр энэ агуулгаар нь үзэх юм бол танад оюутнуудын эсэлт ямар хөө бай. Аа, эрэлт хэрэгцээ бол зөндөө байж байна. Энэ дээр оюутнуудын тоо ер нь ямар хөө байдгийг өшөө оюутнуудын тоо нэмэгдүүлэх боломж байна. Боломж байна гэж хардаг. За, ер нь бол яг ингээд өнгөрсөн 50 жилийн хугацаанд ингээ харахад бол ер нь хүнсний аж үйлдвэрийн салбар хүний өдөр тутмын амьдрал амжиргаанд хэрэгтэй учраас ер нь бол илсэлт хангалттай байдаг л да. За, ер нь бол яг түүхэн хугацаагаар харахад бол зах зээлд дөнгөж хилжээд тийм ээ 90 он гараад 90-90-90-ад оны үе, за 2000 он хүртэл энэ төр бол нэг хэсэг чинь энэ хүнсний салбар чинь бүр жигтэйхэн өгчлөө шүү дээ. Одоо үйлдвэрүүдийн тоо өгч нь л одоо хэдэн зуугаараа нэмэгдээл. Эхлээд хөгжөөд байгаа мөн хүчээр олохгүй баах юм уу? Хүчээр олохгүй баах. Одоо нөгөө хүнсний хүмүүсэлт ороод хүмүүсийн үйлдвэрч болохгүй гэдэг тийм. За, бараг л одоо орц суулган талхны цэгтэй, орц суулган дундааны цэгтэй хэсэгтэй байдаг. Гэртээ өрслөө одоо яам үйлдвэрлэж байна шүү дээ. Гэртээ яам үйлдвэрлэж байна, гэрийнхээ баан дундаа үйлдвэрлэж байна гэж ярьдаг байлаа шүү дээ. Тэгэхээр аяанда эн чинь нөгөө зах зээлийн шалгуур учраас тийм ээ, нөгөө тоо цөөрөөд чанар одоо тооноос чанар чилжээд тийм ээ. Тэгээд эн чинь одоо юу гэдгийг хүнсний үйлдвэрлэл гэдэг бол бас цаанараа чанартай байх ёстой. Эрүүл ахуй ариун цэврийн өндөр шаардлагатай нарийн мэрэгжил учраас ер нь бас надад ингэж ажиглагдсан шүү дээ. Зах зээл чилжээд хувийн үйлдвэр байгуулж эхлэхэд за тэр ялангуяа хүнсний чиглэлийн хувийн үйлдвэрүүдэд ажиллаж байгаа удирдах байгаа усуудыг харахад хүнсчид тун ховор байсан. Тэгэхээр усууд бас гайхдаг байхгүй яагаад хүнсчид өөрсдөө ийм үйлдвэр байгуулдаг юм бэ гэж. Тэгэхээр яг жинхэнэ хүнсний мэрэгжилтэй хүнсний технологич хүн бол эрүүл ахуй ариун цэвэр тийм бүх ийм нарийн шаардлагуудыг мэддэг учраас болгоомжлоод хүнд хор хийчихвээ тийм ээ. Одоо бид нар номын нүцсэн учраас үйлдвэрийг ийм урсгалаарч гэдэг юм уу? Нэг юм жижигхэн өөрөө тасалхаанд хийж болдгоо гэдэг одоо ухамсарт сурцсан учраас би тэгж боддог байхгүй. Жижиг нэг том юм ихээр санхүү байхгүй. Жижиг юм ихээр технологийн алдаа хүний чинь хүнсээр хордуулчихвал яах вэ? Бүгд тархитлогонд шингэсэн. Давтан хүнсээр шингэсэн байж. Ер нь тэгээд яг зоригөлж хүнсний үйлдвэр барьсан одоо яг энэ өндөр шатанд очсон үйлдвэрүүдийг харахад бол яг хүнсний мэрэгжлийн удирдлагууд бол тухайн үед байдгүй байсан. Тэгэхээр энэ бол бас нэг хүнсчин хүний ухамсар юм удаал гэж би боддог байсан. Ягаад гэвэл тийм үйлдвэр хийхийн тулд яг тэр эрүүл ахуй ариун цэвэр одоо бүх шаардлагыг хангасан нөхцлөө тэр хүн өөрөө мэдчихэж байгаа учраас тэрийгэ биелүүлж чадахгүй бол би ер нь одоо тийм юм хийж яахгүй гэдэг л байсан баг. Тэгээ яг сүүлд нь ингээ харж байгаад бас эхлээ тэр бол нэр ухамсарч гисэн. Яг ухамсар. Манай ч гэсэн одоо үйлдвэр байгуулна гэж яхад байдаг. Ууртай байх хэрэгтэй, хөргөлтэй байх хэрэгтэй, цахилгааны юуны чиг цахилгаантай байх хэрэгтэй. Техникийн хувьд бол инженер, механиктай байхгүй бол нэг зогсох юм бол тэр чинь бүх үйлдвэрлэлийн процесс зогсоод ял зэрн, нүмхээр нь бактери үүснэгээр ингээд тийм болгоомжлол бол их байс. Гэхдээ ингээд харж байхад бол сүйд нь ингээд айжуудаан бол нөгөө жинхэнэ хүнсний салбарын тэр гол хүмүүс чинь тэр үйлдвэрлүүгээ байгуулсан үйлдвэр нэг ууц хэцтэй олонгууд нь орж ирээд одоо яг авч явж байгаа хүмүүс нь жинхэнэ яг л мэрэгчлээ хүмүүс нь болоод байна тийм үү? Одоо тэгээд альч энэ хүнсний чиглэлийн үйлдвэрлэл эрхэлж байгаа хөдөө орон нутагч бай, хотод бай, эрхэлж байгаа улсууд очиход дандаа мэрэгчлээ улс очиж байна. Ер нь бол тэгэхээр чи энэ аяанда уг нь бол шалгуур тийм үү? Яг л цаг хугацааны хувьд яг тэр зах зээлийн үед би чи өөрөө бас нөгөө механик инженер гэсэн гурлийн чиглэлд нэлээд судалгаа хийжсэн. Зах зээлийн үед чинь жижиг дунд үйлдвэр гэсэн чинь 375 үйлдвэр байсан шүү дээ улсын хэмжээнд. А гэтэл социализмын үе чи 9 үйлдвэрлэлийн чи авч удаг байсан шүү дээ. За, одоо бол тэгээд тэр 300 хэдэн үйлдвэр чинь яг нэг хэсэг чинь тэр үйлдвэрүүд чинь нөгөө илсч ажиллагддаг гурил гаргалаа. Одоо нөгөө цаг үнэртэй гурил гаргалаа энэ төр гэлэгдэв байсан шүү. Тэгээ энэ зах зээлийн шал
болохоор л юм л да. Ингээд шалгагтаад яг жинхэнэ одоо ном дүрмээр нь тэг технологийн дагуу одоо үйлдвэрлэлээ явуулдаг нь хөгжөөд томроод ингээд эхлэхээр аяндаа одоо бол нэг 70-аад үйлдвэр багчаа жинхэнэ мэрэгжилтэй болсон учраас яг л ийм усууд одоо бүтээгдэхүүн хэрэгжилж байгаа байхгүй. Тийм учраас эрэлт хэрэгцээ их байна тийм. Эрэлт хэрэгцээ маш ихтэй. Тэгээд хэдэн оюутан энэ сурдгийг хаана сурсан? Одоо манад бол хөнгөн төгөө нийлээд хөнгөн ажил дуртаг нийлээд нэг 3000 оюутан сурч байгаа. 3000 бол ер нь бол эсэл дээр жил болгон одоо ер нь бол нэг жил илсэж байгаа нэг 500 орчим мөнгөд илсэн. Тэгэхээр олон мэрэгжилтэй л те манайх чинь 22 мэрэгжил байгаа тий. А хүнсний чиглэл нь одоо 10-д мэрэгжил байна гэсэн. Тэгээд ер нь бол яг тэр зах зээлийн эд үед одоо чинь нэг бужигнаал нэг мэрэгжил рүү ингээл хуйлардаг шүү дээ. Одоо жишээлбэл одоо хүн болгоныг л сургууль төгсөж байгаа хүүхд толгоныг асуухаар л нөгөө юутай уул уурхайн чиглэлээр сурна гэл одоо хүн болгон тийм болцсон шүү дээ. Тэрнтэй нэг хэсэг бол менежмент, хууль, санхүү, хил тийм байсан тий. Тэгэхээр ер нь альч цаг үед хүнсний мэрэгжил бол хоцрохгүй мэрэгжил. Тэгээ одоо ч гэсэн тэ яг энэ хүнсний мэрэгжлийн ач холбогдол үнц нь бол саяны сүүлийн 2 жил харагдлаа шүү дээ тийм ээ. Одоо гол зогсохгүй энэ жижиг дунд үйлдвэр ер нь үйлдвэрүүдийн үйл ажиллагаа харахад хүнсний үйлдвэрлэл зогссонгүй шүү дээ. Саяны ковидтай нөхцөлт чинь тийм ковид үед бол хамгийн их ажилтаа ус бол манай хүнсчид л манай хүнсчдийг дурдаагүй болохоос одоо яг хэвчээ мэрэгжлийн хяналтаа цагдаа одоо эмч нарыг бид бүгдийг хүндэтгэж байгаа. Яг түүнээс дутуугүй энэ ард иргэдийн ийм хүнд нөхцөлд тэр технологийн дамжлагыг алдагдуулгүй жигд хүртээмжтэй хүнсээр хангаж чадсан. Яг гэвэл тэднээс өөрө ухамсарлаж би өвчилж болохгүй. Би өвчилж болох. Хэрэв өвчлөх юм бол үйлдвэр зогсно. Үйлдвэр зогсохын бол хоол хүнсгүй болно гэсэн үгднээс бол тэр хүмүүс ариутгал, халдваргүйж бол өөрсдөө бие авч ухасхуулаад тэгээд үйлдвэр аж ахуйн газрууд маань ихээхэн хөрөнгө бүр нэмэлт хөрөнгө одоо зөндөө их зарсан мөртлөөс хүнснийхээ үнийг нэмэхгүйгээр ингээд шатгатгаар их зүтгсэн. Энэ сүүлийн 2 жилд энэ хүнсний салбарынхан бол үнэхээр одоо төр засаг талрах ёстой ажил хийсэн гэж бодлоо. Яг харахгүй ер нь бол яг хуу яг энэ одоо улаан шугаман дээр ажиллаж байгаа эмнэлгийн ажилчид байна тийм ээ. Энэ одоо цэрэг цагдаагийн усууд байна. Үүний зэрэгцээ бол хүнсчид бол маш чухал үүрэгтэй байсан ш. Энэ ковидын энэ хүнд нөхцөл үед бол хүнсгүй олчлоо гэсэн нэг ч өдөр байгаагүй ш. Энийг бол тасалдаагүй хаач чадсан болов гэд QR кодоор нь бүх юу машиныхын зөвшөөрөл нэрийг ямар ч асуудалгүй л өглөө ш. Тийм байлаа тийм. А манай сургууль дээр гарсан жишээл их чинь нөгөө оюутны байранд байгаа оюутнууд байна шүү дээ. Бас тэр үед би бахархчлаа өөрсдөө мэрэгжлээ. Тэгээ оюутны хэд хэдэн шүтээс чинь олон оюутантай тийм ээ. Манайх чинь 20 гаруй мянган оюутантай шүү дээ. Тэгээ оюутны байранд амьдарч байгаа оюутнуудын хүнсний асуудал ярихад л манай сургууль руу хандж байгаа юм уу? Манай шүтээс чинь. За ингээд оюутны асуудал боллоо, хүнсний асуудал боллоо. За нөгөө гурал удаа юу бид нар бэлтэх үү гэж эхэлж байгаа юм. Тэгэхээр л хүнсчид бид хамгийн түрүү тэрэнд зөвлөгөө өгч байгаа байхгүй. За гурал удаа одоо гурлан бүтээгдэхүүн ногоо тийм ээ мах зүг ингэж бэлтэх хэвээр гэл. Тэгэл бид нар чинь нөгөө шавнар маань энэ салбарт ажиллаж байна. Бүгдэн лөө нуц цохол. За манай тэм оюутны байрны тим мэрэгтэй байна гэл ингэж хэлсэн. Тэгэл ер нь тэгэл хүн чин хизээд ямар ч цаг үед бидний одоо үйл ажиллагаа юм хэрэгтэй шүү гэдэг нь л харагдчихсан да. Тэгээ би их талархаж байгаа бол 90 яг 50 жилийн түүхтэй 90-90 оны үеэр бол нэг борооны дарах мөөг шиг их олон сургуулиуд байгуулагдсан. Та чанартай чанаргүй тэр сургууль байгуулж байгаа хүмүүсийг буруут гаргахгүй. Явцын дунд бол чанартай үлдээд ингээд зах зээлийн нөгөө зарчим гэдэгээр явж байна. Гэтэл бол манай хүнсний аж үйлдвэрийн салбарын боловсруулж билж байгаа одоо хөхөө багш манай гом багш тэгэл тав гэд маань энэ салбарын боловсруучны билгий чухал үр гүйцэтгсэн учраас өнөөдөр хүнсний аж үйлдвэрийн салбарын бүх үйлдвэрүүд орчин үеийн техник технологи дэлхийн хэмжээний техник технологи оруулж ирсэн. Энэ дээр мэрэгчлээ боловсруучны хэрэгтэй тэр бол манай тав гэдэг бүтээсэн оюутан бүтээсэн яг уу сургууль бий болгож одоо мэрэгжүүлсэн эрдэмжлэг судалгаа тэгээд жинхэнэ инженерийн мэрэгчлээ суугсан юм хөтөлбөртэй учраас би их талархаж байгаа. Тэгээд энийг цаашдаа энэ ажил дээр одоо маш олон хүнийг бэлтгэж тэгээд эрдэмжлэгээ судалгаа үйлдвэртэйгээ хамтраад Монголын хүнсний бүтээгдэхүүнийг
чанартай чигт ард иргэдийн хангах цаашлаад экспорт нь гарах чиглэлээр одоо маш их олон эрдэмтэн судлаач тэгээ дахин олны бэлдээрэй гэж танаас хүсэж байна. За. Тэгээ би 1971 он гэж 74 онд би политехник их сургуулийн барилга инженери эдинсгээ ангид ороод тэгээ тэр жилдээ гайгүй онц сураад германыг бэлтгэлд хэдэн хүүхдээ сонгож авсны тэрний нэгд орж авсан тэр. Тэгээд одоо хүний хувь тавилан гэж юм да би инженери эдинсгч болох үн чинь хүнсний инженер болоод ингээд тэгээд одоо энэ мэрэгчлээ их дуртай энэ салбар болох поинтай салбар ингэж явж байна. Тэгээд танд танай салбарынханд одоо амжилт хүсье. Мянган мянган оюутнуудаа салбарыг одоо механикаар эхэлжсэн хүнснийхээ салбарынханд за манай хүнсчтэй холбоо энэ 90 жилийн ойг одоо та нар бүгдээрээ гишүүн байгуулгуу та нартайгаа хамтраад төр зөвсөгтэйгээ хамтраад ихээхэн ажлуудыг үүсгэн санаачилт явж байгаа ингээ таныг энэ хүнсчтэй холбоо болон 90 жилийн ой зориулж эрдэмтэн багш нар сурагчаа тэгээд өөрийнхөө салбарынханд зориулж үгэлэх баха гэж. За тэгээд энэ 90 жилийн за ингээд хүнсний аж үйлдвэрийн салбарыг ингээд аваад үцэх юм бол мэдээж олон салбаруудтай тийм ээ. Түүнд одоо энэ салбарт мэрэгжилтэй боловсон хүчин бэлтгэж байгаа. Гол энэ нөгөө галын мандаг улсууд тийм ээ. Одоо гол инженергүүгээр үйлдвэрийг төшөлдөх аргагүй шүү дээ. Тийм учраас инженер технологичдыг бэлтгэн гаргадаг гол уурхай улсан манай шинжлэх ухааны технологийн их сургууль. За тэгээд хөдөө аж ахуйн их сургууль, бусад сургуулиудад одоо бэлтгэн гаргадаг л да. Тэгтээ гол одоо цөм нь манайх байгаа. Олон оюутан, олон мэрэгчлэлтэнд төгсөн гаргаж байна. Сургалтын сайн баатар. Сургалтын баат суур сайтай, боловсон хүчин сайтай. Манай багш нарын онцлог боломжтой. Багш нарын онцлог гэвэл ер нь ингээд л багшлах боловсон хүчнийг ингээ харахад одоо оюутны ширээнээсээ орсон улсууд байлгүй яах вэ? А тэр дундаа бас ер нь бол дандаа үйлдвэрлэгчсэн. Дандаа механик инженер, технологич инженер, үйлдвэрлэлийн процессд ажиллаж исэн улсууд ирж багшилдгаараа манай сургууль маш давуу талтай. Яг тэр үйлдвэр дээр болж идэг гол үйл ажиллагааг мэдэрдэг. Зовлон жаргалын мэддэг учраас тэрийг оюутнуудаа зааж шин одоо боловсон хүчнд бэлтгэхэд энийг одоо хэрэгэлдэг тэр туршлага дээр суурилж явдаг учраас илүү үр дүнтэй байдгаа л гэж би боддог юм шигтэй. Тэгээд зөвхөн судалгааны сургалтын ажлын зэрэгцээ судалгааны ажил давхар явагддаг учраас шинжлэх ухаанаар энийг баталгаажуулж тийм ээ. Тэрийг ингэж онл практик хосолж явдаг учраас би илүү үр дүнтэй байдаг л гэж боддог. Тэгээд нийт багш нарынхаа нийт сургууль хүмүүжүүлэгчэд за манайхыг төгсөн гарсан энэ салбарт ажиллаж байгаа бүх улсууд та одоо 90 жилийн ой одоо халуун баяр хүргэе. Бид нэр одоо буянтай сайхан ажилтай улсууд шүү тийм ээ. Бүгдээрээ одоо эрүүлэнх энэ салбартаа одоо хүн ардынхаа хүнсний одоо хангамж хүнсийг хүнсээр хангах энэ үйлстэй их амжилт гаргахыг хүсэн ерөөё гэж хэлье. За танай хамт олонд танай сургуулийн багш ажилчид за эрдэмтэн одоо судлаачид оюутан сурагчид бүгдээрээ амжилт хүсье. Тэгээ 90 жилийн ой 100 жилийн ой дотор бол одоо та нар олон оюутан сурж хүнсний үйлдвэрийн салбарыг өшөө ахиад том дэвшилд гаргахад ихээхэн хувь нэмрээ оруулна гэж бодож байна. Та нарт сайн сайн бүхнийг хүсэж байна. За баярлалаа.